Тайландын Паттайя хотны мэргэжлийн Muay боксын дээд зиндааны тэмцээн болох Макс Muay тэмцээн өнгөрсөн шөнө зохион байгуулагдсан. Монголын мэргэжлийн Muay боксын дамжчин Намжлмангийн Батэрдэн Часагуулгын ээлж тулаанаар Тайландын шидэг тамирчдын нэг Саран Пэдчтэй хийж оноогоор ялагдсан байна. Макс Muay тэмцээний дундчингийн аваргын цолыг эзэмшиж байгаа Тайландын тамирчин энэ жил 24 настай мэргэжлэр эмд 300 гаруй тулааныг хийжээ. Харин манай тамирчин Батэрдэн нэг сараас гэсэн Тайланд улсад бэлтгэн сургалтыг хийж Хонконг, Малайз, Тайландд зохиогдсон мэргэжлийн тулаануудад оролцсон. Мэргэжлэр эмд 15 тулааныг хийснээс дэсэ явд байгуулад байгаа. Түүнчлэн 2013 оны нийслэлийн Muay бокс авраг, Монгол улсын 2014 оны кикбокс авраг, Muay боксын Орос улсын улсын бүрээдийн аваргын мөнгөн медаль, Орос улсын эрх хотод зохион байгуулагдсан Muay боксын алтан бэлгийн олон улсын тэмцээний авраг, Бат хөлөг ирэх 8 дугаар сарын 30-нд Хонконг зохион байгуулагдах мэргэжлийн Muay боксын халц тулаанд Хонконгийн тамирчин Кей Вокто өрсөлдөхөөр гэрээ байгуулан бэлтгэгдэж орсон байна. Мөн Тайланд улсад бэлтгэлээ хийж байгаа мэдгэн олон мөнх баярнаар энэ сарын 27-нд бүгд найрамд хэдэд аргуулсан Хинамужин, Янчжоу, Лингуа хотуудад зохион байгуулагдах мэргэжлийн кикбоксын томоохон тулаанд оролцохоор урагдаад байгаа юм.